Яа харин ажлаас оторсон ба штэ. За явлаа шүү хараа. За, болгоомжтой яваарай. Болгоомжтой яваарай. Энэ яаж юм бол? Бэнэ. Найзаа. Манай нөхөр сайн намайг өмсөхгүй гараа явчих юм. Өмсөхгүй гарсан. Юу гэж байгаа юм бэ хонгороо? Нэр нөхөр чинь өмсөхгүй гарна гэдэг чинь өөр хүнсийг хазартай болцсон байна гэсэн үг. Сэтгэл нь нэгэнд хөрсөн байна. Тэр хүнд чамайг их сэтгэл өчөөхөн ч үлдээгүй байна. Чи би одоо яах вэ? Залуу гадар эртгэн сал миний найз. Ингэж доромжлуулахгүй шүү муусаа ирчүүдэд. Сал заяа хонгороо. Сал. Яна. Харин ирлээ. Оо, миний яар өрөөд ирсэн. Хоол хийгээгүй юм арай. Өө чи энэ өглөөнийхөө аягийг угаачихгүй дөө өнөөдөр амарч ийж. Чи сая юу хийсэн бэ? За, за үрцээ би за. Би уугач за. Би одоо ишиг өрөө рүү явчихад чи бэ чи за. Хоол чи юу? Авчаа. Бас яава найзаа. Манай нөхөр Хүүе, чи над мангар хар юмасаа салаагүй байгаа мó одоо хүртэл? намайг сая аягаа уугаа гэж хэллээ. Хаягаа угаа гэсэн. За найз минь. Чамайг анханасаа наад нэг юм чинь жаргаан гэж авч суусан юм байгаа сте. Аа? Одоо чамайг бүр боолын ажлыг хийх гэж штэ. Одоо аяг угаа гэж байгаа удахгүй чамайг шалаа угаа, юмаа угаа, тоосоо арчих юм байна л да. Миний найз залуу гадар эртгэн сал. Болохгүй бол найз нь орой чамайг нэг хоёр мангар хар юмтай танилцуулъя заа юу. Монголын ирчүүд ямар модон гарцсан байгаа штэ. Сал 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 сал. Үгүй хараа. Хм. Бүх төрлийн витамин агуулсан нэмэлт сахаргүй, хугацаа уртсагчгүй, өнгө оруулагч бодисгүй, зөвхөн жимсэн дагуулагдах сахартай pop gap гэдэг ундаа маань дуусгаа сүүлийн ганцхан хайрцаг нь үлдчихлээ. Яах вэ? За миний харин наад байгаа нэг хайрцаг ууж болохгүй. Харин тэгж байгаа дагаад тэгээ за. Тэгж байгаа да. Аа. Тэгж байгаа да. Байна уу? Бэн уу навчаа. Үгүй чи наад нэг мангар хар юмнасаа салаагүй байгаа мó? Бас яасан? Найз нөгөө нэг турах гээд уужсэн pop gap гэдэг ундаага дуусгаа ганцхан хайрцаг үлдсэн миний нөхөртэй байсан чинь манай нөхөр тэгж байгаа давж үгүй гэж солиорч юм. Газта газгүй бүх төрлийн усанд хэрэглэх боломжтой pop gap чинь тэгж байгаа давж үгүй гэсэн. Ямар аимшигтай юм бэ? А? Тэр чинь уг нь дөрвөн төрлийн жимсний амттай, гэр бүлдээ хайртай, эрүүл мэндээ боддог, жингээ барьж байгаа хүмүүс тохиромжтой ундаа үсттэй. Наа чи CU Carrefour номингийн бүх салбарууд руу худалдаалагдж байгаа юм билээ. Тэндээс очиод өөрөө авчих заа юу. Зүгээр сал. Сэтгэл нь нэгэд хөрсөн байна. Тэгж яагаад гэдэг чи одоо юу юм? А? Тэгж яагаад гэж. Сал. Ойлголоо. За яасан? Найз нь салчлаа. Ашгүй ашгүй тэр нэг мангар хар юмнаас салсан дээр. Хөө найз нөгөө нэг pop gap нь дууссан гэхэр нь аваад ирлээ заа юу. Бүх төрлөөс нь хийцэн байгаа шүү миний найзаа. Баярлалаа найзаа. Одоо тийг найз нөхөргүй болсон юм чи чи найз тань жоохон хань болно тий. Оо тэр өстө худлаа штэ найзаа. Найз нь одоо гэртээ очиж нөхөртөө очиж туслаад аяг тавгаа угаагаад гэр орноо цэвэрлээ хоол ундаа хийгээд тоос мос арчихгүй болохгүй штэ. Тэр чинь юу нэмэгтэй хүний хийх ёстой ажил аахгүй юу. Гэтэ миний найз салсан нь бол зөв шүү заа юу. Салсан дээр сал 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 сал. За найз нь явлаа. What?